За бүгдээрээ сайн байцгаана уу? Орой минь төргээд. За тэгээд энэ дээр гараагүй хэдэн жил ч болчихсон юм дээ. Тэгэхээр эртний хүн болох гээд байгаа биз? Тэгээ ярил одоо 1900 оны юм ярина. Магадгүй 1900 оны их үеэв ярихаар зарим нь төрөөчгүй байсан баг тийм ээ. За тэгээд миний бие мөнхийн арч болгоноор овоглоод 30 гаруй жил болж байна. Тэгээд манай мөнхийн арч болгон бол 1993 онд үүсгэн байгуулагдсан. Тэгээд 1993 онд мөнхийн арч болгон үүсгэн байгуулагдаад тэгээд 1994 онд улсын бүртгэл авсан. Тэгээд манай мөнхийн арч болгоныг бол үүсгэн байгуулсан ВЭК гэж олон улсын илгээлтийн байгууллага үүсгэн байгуулсан. Тэгээд бид тэр хамтдаа мөнхийн арч болгон үүсгэн байгуулад тэгээд ВЭК байгууллага маань ер нь яг дөрмийнхаа дагуу 5 жил үйлчлээд орно нутгийн удирдагчийг бэлтгэж гаргаад тэгээд өөртөө нутаг уцчдаг яг ийм хүмүүс байсан. Тэгээд 94 онд би анх яг пастрын тосолгоог бас яг энэ байгууллага болоод Монгол анхны илгээлтийн эцэстээс би анхны пастрын тосолгоог авч ирсэн. Тэгээд тухайн үед одоо Майкл Штруп гэж манай энэ сургуулийн бас тухайн үед бас нэг захирал үйлчилж байсан. Тэгээд Йончун Ли гэж бас нэг Америк иргэншилтэй солонгос илгээлтийн эзэн тэгээ Хомбил нам пастыг та нарын мэдэх бах. Тэгээд анх одоо Библийн орчуулгыг анх хэлжсэн Рик Лидервуд гэж нэг Кобой Америк дөрвөн хүн намайг анх чуулганы өмнө пастраар томилж байсан. Тэгээд яг энийг ярьж гинүү гэхээр тухайн үед одоо 1990 оны ихэнх гэдэг бол бидний хувьд бүх зүйл шин баггүй юу? Бүх зүйл шин. Тэгээд Библи байхгүй тий. Тэгээд манай тэр Майк Штруп ингээд бид нарт нартай шинэ гэрэл байдаг байсан. Тэгээд тэр нэг л уншсан. Тэгээд үйлс ном ингээл заадаг байхгүй. Тэгээд бид нэр ойлгоолаа гэдэг сүрхийн ингээд яриа сонсоо тий. Нөгөөх чинь нэг багшийн дээд монгол хэлний ингээд хальтан болт монгол хэл сурчихсан. Тэгээд Паул Силас хоёр гэдэг тухай яриад байдаг. Паул Силас хоёр жорлонд ороод. Паул Силас хоёр жорлонд ороод гэдэг. Паул Силас хоёр жорлон залбираад. Ямар сүрхийн улс вэ? Тэ жорлон залбираад. Тэгээ бүтэн сарын дараа жорлон гэдэг үе шорон байсныг мэдсэн байна. Ийм хөгтэй адлын явдал дотор бид нар Христийн итгэлийн амьдралыг бас ингэж эхлүүлж байсан. Тэгээ мэдээж амаргүй цаг үе 90-ад оны ихэнх гэдэг бол нийгэм шилжсэн, өөрчлөгдсөн, ороо бусгаа тийм ээ. Үнэхээр нийгмийн бүх давхаргууд үнэхээр бас яг тийм амаргүй цаг үе дотор ингэж амьдарч байсан. Картын барааны үе, илгээлтийн эзэд хүртэл картын бараа байхгүй, гадаадын иргэнд карт олгодоггүй. Тэгээд тэд нар хуучин одоо тэр 150 наримтлын ордон одоо тэр юу мэрэгчлийн хорийн тэнд гадаадынхан дүүлчилдэг мэрэгчлийн хорийн дэлгүүр гэж байсан. Доллараар үйлчлүүлдэг тэнд орж байгаа гэдэг тийм. Тэгээ бид нар нэг норм 2 шил архитай байдаг гэсэн сар болгоо. Өөрхөө болгоо. Тэгээ 2 шил архиа гомын гор будаагаар зардаг. Тэгээд тэрийг хаваад илгээлтийн эцэд өгдөг тийм ээ. Нэг талдаа яг илгээлтийн эцэдийн төлөө бурхан бас ингэ сайхан ажиллаж байсныг харахтаа үнэхээр маш их талархаж байгаа. Тэгээд миний бие одоо яг гэрлээд одоо 40 жил болж байна. Эхнэр маань хүний их хэмжин байдаг. Бас гавьяаны хамралтанд гарцсан. Миний бие бас гавьяаны хамралтанд гарцсан 60 настай өвгөн. Тэгээ горон ачтай 2 охинтой. Нэг том охин маань одоо инженерийн чиглэлээр доктор хүн байдаг. Тэгээ Солонгосын роботын чиглэлээр ажиллаад робот угсардаг хөтөжгээд робот угсардаг юм ажилтай. За миний бага охин манай Сойрл урлагийн их сургууль төгөлдөр хуурын багш хүн байдаг. Тэгээ за 3 зэтэй нэг иймэрхүү эцэнд үйлчилж байгаа. За тэгээд Библийн сургууль гэдэг өөрөө маш тийм бэлтгэлийн газар гэж бид нар бэлтгэлийн газар тийм үү. Тэгээ бүгдээрээ 2 дугаар Тимоти 2 дугаар бүлгийн 15 дугаар ишлэгийг та бүхэн надаар хэлүүлдэг бараг чэйжилсэн байдаг байлгүй дээ. Одоо Библийн сургуулийн оюутнууд тийм ээ. Тэгэхээр өөрийгөө ичих зүйлгүй ажилчин үнний үгийг зөв заагч гэж бурханд сайшаалган харуулахыг хичээгээр гэж хэлж байгаа. Тэгэхээр өнөөдөр яг энэ Библийн сургууль суралцсан гэдэг болвол энэ зүгээр нэг суралцагч оюутан бол биш. Та нараас суралцагч оюутнууд бол биш. Та нар дуудагдсан хүмүүс байна. Дуудагдсан хүмүүс. Тэгэхээр бид бурхны алдрын төлөө бид дуудагдж байгаа.
Тэгээ тэртээ 1990 онд би Есүс дуудагдсан гэж итгэдэг. Ягаад тэгэхээр тэр үед Монголд хамгийн анх орж ирсэн за чуул сүм болвол Дами сонгио буюу тэг жаахан асуудалтай хүмүүс байсан. Тэгээ 1992 оны 10 сарын 28-нд Есүс ирнэ гэдэг итгэдэг хүмүүс байсан. Тэгээд тэнд би ингэж магтан дуудулдаг. Тэгээ сүмд очиод тэгээ анхны магтан дуунууд нь монгол хэл дээр байхгүй шүү дээ. Тэр чинь нэг солонгос нэг монгол хүнд ярина заяа. За ингээд хэлнэ. Тэгэнгүүтээ солонгос хэлийг нь кирилл дээр ингээд галиглаад бичнэ. Тэгээ тэрнийг үргэлжилсэн үгийн зохиолоор өгүүлэг шиг бичээ. За энийг дуулаарай гэдэг байхгүй. Ямар ч баддаг дахилт махилт байхгүй заяа. Тэгээ тэр үед ингээд анх магтан дууг бид нар солонгос хэл дээр дуулж байсан. Юу дуулж байгааг мэдэхгүй гэхдээ ямар ч байсан дуу дуулж байсан юм. Тэгээд 1992 онд болохоор 10 сарын 28-нд Есүс ирээгүй. Тэгээд тэр хүмүүс дампуурсан байхгүй. Дампуураад яваад гэсэн. Тэгээд тэр үеэс эхэлж миний зүрх сэтгэл дотор юу байдаг вэ гэхээр бурхан байгаа гэдэг тэр итгэл миний дотор үлдсэн байхгүй тэр хүмүүсээс. Тэгээд тэр мөчөөс эхлэж би бурханыг эрлэхийлж хэлсэн. Тэгээд яагаад ч юм нэг солонгос хүнтэй таарлцсан. Тэгээд тэр хүнтэй яасан тэр хүн монголоор хальтмалт ярьдаг байсан. Тэгээд одоо манай энэ илгээлт хийсэн И Янчун гэж Америкийн солонгос хүн байсан. Тэгээд тэр хүн энд бас чуулган тарихыг маш хүсэж байсан хүн. Тэгээд тэр хүнтэй уулзаад ярилцаад тэгээд би өмнө байсан одоо чуулгандаа үйлчилж байсан хүмүүсэд хамтаа нийлээд тэгээд энэ чуулганы суурийг авах тавьж ирсэн мөнх ярьж байна. Тэгэхээр энэ цаг хугацааг харвал бурханы дуудлага тэгээ бурхан өөрийн дуудлагыг илэрхийлэх хүртлээр тэр яадгүй гэхээр ажилдаг, бэлтгэдэг. Тэгэхээр энэ танхим, энэ сургууль та биднийг бэлтгэдэг газар. Бэлтгэлийн танхим гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр дуудлагыг тодтогч үйлчлэлийг тань бэлтгэдэг энэ газар бол энэ Библийн сургууль байна. Тэгэхээр Библийн сургууль гэдэг өөрөө энэ бурханы тэр оршихуй байдаг газар. Тэгэхээр энэ дотор бурхан та биднийг бэлтгэдэг. Есүс 12 дагалдаг ч харвал тэд нар аль хэзээ бэлтгэгдчихэд Есүс тэр ирээгүй. Есүс эхлээд тэднийг дуудсан байхгүй юу? Намайг даг. Тэгээд тэд нар дагсан ба. Тэгэхээр эзэн биднийг бэлэн болцсон хойно дууддаггүй. Бурхан биднийг бэлтгэдэг. Бэлтгээд тэгэхэд биднийг дуудлагыг тодорхойлж өгөөд тэр биднийг илгээдэг байна. Тэгэхээр бид нар яг эзний тэр гайхамшигт ёроолыг аваад тэр дуудлага гэдэг зүйлийг аваад би илгээгдэнэ гэсэн. Түүний өмнө бид бэлтгэгдэнэ. Тийм учраас Есүс Христ Марк номын 3:14 дээр үгжилсэн бэ. Есүс 12-ыг томилон илч химэн тэднийг өөртөөгөө хамт байлгаж гэж хэлж байгаа. Тэгэхээр Есүс яг эхлээд хүмүүсийг өөртөөгөө хамт байлгахыг хүсэж байгаа. Тэгэхээр энэ Библийн сургууль гэдэг бол та бид Есүс Христтэй хамт байх тэр газар. Энэ газараас Есүс таныг бэлтгэж байгаа. Тэгээд тунхаглуулахаар илгээлээ гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ сургуулийг төгснө гэдэг бидэрт тийм бас амархан зүйл бас биш. Тэгээ би энэ сургуульд 1994 онд ер нь бол одоо Даниэлийн Библийн сургууль одоо хуучин залуучуудын соёлын төв буюу одоо Улаанбаатар чуулга байгаа. Тэнд бид нар зүгээр ингээд танхимд суугаад тэгээд тэнд нэг хүн яриад нэг орчуулагч яриад бид нар танхим дотор ингээд ямар ч байсан нэг бурхан ярьж байгаа, Есүс ярьж байгаа гэдээ сонсоод тэгээд тэр танхимд өглөөнөөс ороо ботол яг ингээд концертын танхим дотор суугаад сонсдог байсан. Хурал сонсдог байсан. Хурал шиг тийм. Тэгээд энэ сургуультай би өсгөн байгуулагдаад энэ сургуульд анх оюутан болоод тэгээд яасан бэ гэсэн чинь энэ сургуулийг зарим нэг хүмүүс мэдэх бах. Тэгээд 1994 онд энэ сургууль элсэн ороод 2004 онд төгссөн. Тэ. 10 жил сурсан байхгүй би. 10 жил. Тэгэхээр
Эзэн намайг энэ газар 10 жил бэлтгэсэн гэсэн үг. Бэлтгэсэн. Миний өнөөдрийн үйлчилж байгаа энэ 30 гаруй жилийн үйлчлэлийн түүх юу гэхээр энэ сургуульд Бурхан намайг бэлтгэсэн байхгүй. Тэгэхээр Библийн сургууль гэдэг та биднийг бэлтгэдэг, бас биднийг урамшуулдаг, зоригжуулдаг, илгээдэг газар бол энэ сургууль. Тийм учраас энэ сургуульд бид нар маш их хайртай байх хэрэгтэй. Бид нар хайрын тухай ярьдаг. Хайр гэхээр бид нар хүмүүстэй хайртай байх тухай ярьдаг. Бид сургуульд хайртай байх хэрэгтэй. Яг тэр энэ сургууль таныг итгэлийн хүн болгож өгч байгаа. Залбиралдан итгэдэг итгэлийн хүн болгож өгч байгаа. Тийм учраас энэ сургууль өөрөө бидний хувьд маш их үн цэнтэй энэ сургууль байгаа гэдгийг бид ойлгох хэрэгтэй гэж хэлж байгаа. Тэгэхээр Библийн сургууль гэдэг өөрөө илгээдгээс өмнө тантай хамт байх тэр цаг хугацааг Библийн сургууль гэж хэлж байгаа. Бурхантай хамт байх цаг хугацаа. Тэгээд энэ өнгөрсөн хугацаанд янз бүр юм байна л да. Ингээд явна, сурна, Библийн сургууль сурах амаргүй шүү дээ. Магадгүй та нарт амархан байх. Би амаргүй байсан учраас 10 жил сурсан байхгүй юу? Ойлгож байгаа биз? Та нарын хувьд одоо бол ингээд техник, технологи хөгжсөн. Одоо тэгэл бүр болохгүй бол ChatGPT-гээс асуугаад ингээд шийдэл явж байгаа байх л да. Бидний үед ямар юмныхаа ChatGPT байх вэ тийм ээ? Утас чавар байсан шүү дээ. Утас чавар байсан уу яахгүй бидний үед чинь. Бараг утас байхгүй заяа. Гэхдээ бид нэг зүйлийг маш ойлгох хэрэгтэй. Жишээл бид нар Библийн итгэлийн баатруудыг харвал Йосеф шоронд бэлтгэсэн шүү дээ. Шоронд бэлтгэсэн байна тийм үү? Давид малын бэлчигт бэлтгэсэн. Бид нар Давидыг ярихдаа түүний Голиатыг ялсан ялалт эсвэл Батшибатай завхаарсан завхаарлын тухай бид нэрэдэг. Харин Давид яаж ингэж Бурханаар тослогдсон хаан болж чадсан бэ гэдгийг бид бодох хэрэгтэй. Тэр бүр хар багаасаа Бурханд итгэж амьдэрсэн юм байна. Тэгээд тэр багаас нь эхлээд Бурхан түүнийг бэлтгэсэн байж тийм. Мөсө өдөрдөгч болсон. Цөлд бэлтгэсэн шүү дээ. Тэр яг Египтийн ордондоо бэлтгэж болоогүй. Тэр бүр цөлд очиж бэлтгэсэн байж байгаа тийм. Тэгэхээр Бурхан биднийг янз бүрийн арга замаар та биднийг өөрийн алдрын төлөө бэлтгэдэг. Янз бүрийн арга замаар. Тийм учраас бид нарыг Бурханд итгэлээ өгөх хэрэгтэй. Итгэлээ өчөх хэрэгтэй. Мэдээж тийм амархан биш. Магадгүй хүмүүс ингэ бодоод энэ пастор Кэрэл их юм гоё тийм пастор Кэрэл одоо ингэ хүндлэл авсан янз бүрийн юм боддог баг. Үгүй шүү дээ. Пастор байна гэдэг тийм амархан зүйл биш. Яг үнэндээ тэр үүдэн дээр тавьсан хөлийн гიშгүүршгэл болдог. Яг тэр хүмүүс тань дээр ирээд тэр хэр шавар болсон гутлынхаа улыг арчичаад тэгэл яваад өгдөг. Тэр зүрх сэтгэл дотор байгаа бүх хог новшоо авчирж өгчөөд өөрөө сайхан баярлан аваад яваад өгдөг. Тэгэхээр энэ үйлчлэл гэдэг маш их хугацаанд бид бэлтгэгдэх ёстой гэдгийг Бурхан хэлж байгаа. Эндэр гэдэг тийм амархан олддог зүйл биш. Хүмүүс эндэр дээр гарчход би болчлоо гэж боддог. Эндэр дээр гарах хүртэл цаг хугацаа хэрэгтэй. Эндэр дээр гарах хүртэл бид бэлтгэдэг хэрэгтэй. Эндэр дээр гарахаас бид нар имээдэг байх ёстой. Яг тэр энд ариун сүнс, энд Бурханы тэр цог жавлан энд тунхаглагддаг. Тийм учраас энэ Бурханы үг дотор бид суралцсан. Тэр үнэхээр хичээнгүйлэн суралцах ёстой мэй гэдгийг энэ Тимот нам хэлж байгаа байхгүй тийм. Өөрийгөө ичих зүйлгүй ажилчин болгож байгаа ч. Үнний үгийг зөв заагч гэдэг үг болж ирж байгаа. Зөв заагч гэж Бурханд сайшаалхан харуулахыг л чи хичээгээрэй гэсэн. Түүнээс биш танхимд сууж байгаа хүмүүст харуулахын тулд биш. Бурханд түүний зөвхт байдлыг, түүний үннийг тунхаглахын тулд бид энд дуудагдсан байна. Тийм учраас Бурхан янз бүрийн арга замаар таныг базуулаарай. За юу? Базуулаарай. Би бол хангалттай базуулсан. Одоо баг базаас шивээс гарахааргүй, тийм.
Гэтэ та нэг зүйл бодоо тий. Би одоо яг мөнхийн арч болгонд 93 онд үүсгэн байгуулалтсаал 94 онд бид томилогдоод тэгэл ерөөсөө тэр мөчөөс хойш өнөөдрийг 30 гаруй жил бид номлож байна. Амархан уу? Амархан байхгүй юу? Таны 30 жилийн хүн сонсно гэж бодоорой. 30 жил. Манай одоо байгаа л да. Манай анхны үеийн хөгжил байгаа. Амархан байхгүй юу? Тийм учраас Захария 4:10 дээр хэлж байгаа тийм. Жижиг эхлэлийг бүү басаараа гэж хэлж байгаа. Тэгээ жижиг эхлэлч гэсэн таны хувьд энэ ололт байхгүй. Тэгээ жижиг юмсын өдрийг үзэн ядагсад нь Зерубабелийн гардах тэгшлүүрийг хараад баярлах болно гэж хэлж байгаа. Харин эдгээр 7 дэлхий даяар хэрэн хэсэг эзний нүд юм а гэж Захария хэлж байгаа. Тэгэхээр бид нар маш өчүүхэн зүйлд ч гэсэн Бурхны юм итгэмжтэй байх. Магадгүй та бүгдээрээ ч болгоод ямар нэг үйлчлэлтэй байгаа тийм. Ямар нэгэн байдлаар үйлчилж байгаа. Тэр үйлчлэлд бид итгэмжтэй байх хэрэгтэй. Тэр жижиг зүйл байж болно. Жижигхэн зүйл байж болно. Тэгээ манай ингээд мөнхөрч болгонд одоо ингээд яг үүдэн дээр ухтагчийн үйлчлэл хийж байгаа. Манай хэдээр сайн хөгшчүүл байдаг. Тэд одоо баг нэг хоёр нь баг 20 гаруй жил утгачийн үйлчлэл хийж байгаа хүмүүс байгаа. Ерөөсөө тэд нэрээс ингэж ялархдаггүй. Хэзээний яг ингээд нэг уралдаанд яваад сойгдоо сурцсан морь шиг л яг ингээд ирээд зогсож чинь. Тэгээд яг ямар ч хөдөлгөөн байхгүй. Тэгэхээр эзний тэр нүдэнд бид өртөх хэрэгтэй. Дэлхий даяар хэрэн хэсэг эзний нүд гэж байна. Тэгэхээр эзний нүдэнд би өртөх хэрэгтэй. Түүний тулд би түүнийг илүү таних хэрэгтэй. Би илүү түүнтэй ойрхон байх хэрэгтэй. Тэгээд залбирлаггүйгээр, үггүйгээр, библгүйгээр, ариун сүнсгүйгээр би амьдрахгүй байхгүй. Яагаад тэгэхээр та бид нар Есүст итгэсэн байна. Итгэсэн учраас энэ зүйл байхгүй бол таны амьдрал хөмөрсөн тоогоо шиг л байна гэсэн үг. Түнэр харанхуй дотор тийм. Магадгүй өнөөдөр таны өдөрт бичиж байгаа тэмдэглэл, чэйжиж байгаа, ишлэл, сонсож байгаа хичээл энэ бүхэн бол ирээдүйн үйлчлэлийн чинь суур гэдгийг та хүлээн зөвшөөрөх. Энэ бол эзний хүсэл байна. Таныг дуудсан энэ газар таныг бэлтгэж байгаа. Гэтэ амаргүй тий? Та нар энэ сургуулийг төгсөөд таны диплом хэнд ч хэрэггүй. Энэ дэлхий дээр нийгэмд ямар ч хэрэггүй. Харин та Бурханд хэрэгтэй байхгүй юу? Бурханд үйлчлэлийн талбарт та хэрэгтэй байхгүй юу? Тэгээ эзэнд итгэж ингэж явна, үйлчлэн гэдэг тийм амархан зүйл биш. Уйлах үе зөндөө. Уйлах үе зөндөө. 90-аад оны эхний үед миний бүх номлолоо дандаа гар бичмэлсэн. Тэр үнд компьютерч байхгүй шүү дээ. Компьютерч байгаагүй. Манай нэг тэр Майкл Штруп гэдэг Германд нэг компьютер бэст одоо та нар мэдэх үү? Зарим бүрч мэдэхгүй баг тий. Macintosh гэж. Өө дээр үеийн танк шиг заяа. Нэг хуудас цаасыг A4 цаасыг хэвлэх гэж 5 минут болдог заяа. Ингэж. Тэгэд хар цагаан. Ямар ч өнгө байхгүй. Тэгээ тэрийг хүлээсэн дор гараар бичсэн дээр байхгүй. Тэгээд миний гар бичмэл иймэрхүү юм байна. Хадгалаатай. Ягаад энийг яаж ийм нөхөр тэр гар бичмэл дотор олон хуудаснууд нулимсан түлэгдэн шаралцсан олон хуудсууд бий. Олон 100 хуудсууд бий. За энэ удаа миний хувьд сүүлчийн номлол гэж бичсэн олон хуудсууд бий. Үйлчлэл гэдэг юм амархан зүйл биш байна. Оо би халелуя гэж үйлчлдэг зүйл биш. Энэ эзэнтэй хамт байж ижил хүчтэй байж чаддаг. Эзэнтэй хамт байж ижил би урагшаа явдаг зүйл байна. Тэр энэ байхгүй бол би яа. Нэг Терesa их нэг түүх үйд шүү дээ, тэ.
нэг Калькутад нэг асрамжийн газар байгуулга. Тэгэл очисон. Нэг спонсорууд нь яриа л да. За ингэ. За байгууллагыг зөвшөөрлөө. За одоо тэгээ танд ямар хөрөнгө оруулалт байна гэж. Тэгээ тэрээс их бодож бодож чад хэлсэн шүү дээ. Надад юу ч вэ? Чи хүмүүс юу вэ? Чи одоо энэ алдартай энэ тэрээс их одоо хөрөнгө яагаж босгоогүй ёо гэж явсан. Тэгээ тэрээс их бодож уужаас босоод хэлсэн баг. Бурхан байхад өөр юу хэрэгтэй та нарт. Тэгээд тэр Калькутын алдартай асрамжийн газрыг нээсэн байна. Тэр итгэл гэдэг зүйл байхгүй зүйлийг бий болгож чаддаг. Энэ итгэлээр бий болдог зүйл байна. Тэгэхээр та бидний энэ газар суугаад тэр тэмдэглэл хийж, тэр Библийн ишлэл чэйжлэж, сонсож байгаа хичээл бүр чинь таны ирээдүйн тэр эндэр дээр хүчтэй номлох номлолын чинь бэлтгэл. Та сайн эсний үгийг заагч байя гэвэл та өдөр бүр тэмдэглэе. Энэ бүх зүйл яг энэ сургуулийн нэг ангийн доторх нэг үнэнч сурагчаас энэ зүйлийг хэлдэг. Тийм учраас оюутан бүр сурагч бүр юу вэ гэхээр үнэнч байх. Эзэнт үнэнч байх хэрэгтэй. Үгэнд үнэнч байх. Энэ цагт эзэн таны дотор ажиллаа хийнэ гэж хэлж байна. Бурхны үгийг зүгээр нэг дамжуулдаг биш. Тэр амьтаа байх хэрэгтэй. Тэр үг амьтаа байх хэрэгтэй. Ягаад гэвэл энэ үг өөрөө амьтаа байхгүй. Энэ үг өөрөө хүнийг өөрчилдөг, хүний амьдралыг шинчилдэг. Тийм учраас эзэн Йошуад хэлсэн 1:8 хамгийн сайн мэддэг ишлэл. Тэ? Хуулийн энэ номыг амнаасаа салгалгүй байж өдөр шөнөгүй үүнийг бясалган гэж хэлж байгаа. Үүн дотор бичигдсэн бүхнийг сахин биелүүл. Тэгвэл чиний зам өөдөлж чи амжилтанд хүрэх болно. Энэ үг. Энэ бол бидний зүг чиг. Энэ үггүйгээр энэ үг өөр амьгүй л байвал би амьгүй. Энэ үг амьлж л байвал би амьлж байна. Яг энэ үг таны дотор ороод амьлах ёстой. Энэ ам байхгүй юу? Өнөөдөр тав ингээд дэлхий технологи хөгжөөд, ангаах ухаан хөгжөөд одоо сонссон баг та нар те Орос 2050 он гэхэд хүний дотоод бүх эрхтнүүдийг хиймлэр бүтээж чадна гэж. Одоо нэг кино ярил та нар бас ангаах баг те 90-ад оны ихэнх үед Терминатор гэж кино тийм. Терминатор 1 2 гэж тийм. Бүх дотоод эрхтнүүдийн бүгдийг бүтээгээд хиймлэр хийцэн. Тэгээд тэр уйлж мэддэггүй. Төмөрхөн бүтээсэн. Ирээдүйд бидрийг тиймэрхүү хүлээж байгаа. Тэгвэл энэ Иохан 3:16 дугаар ишлэлийг өнөөдөр хэн энэ ертөнцид хүргэж юм бэ? Та бид нар байхгүй. Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан учраас цорын газуугүй сарин хүүд итгэж чинь ч юм өгөхгүй тэр хүмүүс хамтай байх. Энийг эзэн та бидэнд өгсөн зүйл байна. Хичнээн алдартай хүн бүтээлээгээд тэдэн дотор амьсгалыг бүтээж чадах хүн байхгүй. Энд бол бат итгэнэ. Тэр нь Бурханы амьсгал байхгүй. Хэрвээ амьсгалыг бүтээгээд амийг бүтээчих юм бол Бурхан байх хэрэггүй болж байгаа. Тийм учраас би түнд итгэдэг. Эхлээд ном 2:20 тий. Бурхан хүнийг бүтээгээд хамраа амийн амьсгалыг үлээх үед хүн амьд оршигч болов гэж. Тэгэхээр тэр амьсгал та бидний дотор байгаа. Таны дотор байгаа. Өглөө бүр та ингэж амьсгалаас сэрж байна гэдэг, өглөө бүрийн тэр мандах нарыг харж чадаж байна гэдэг нь энэ Бурханы оршихуй байна. Энэ Бурханы цогж явахлан байхгүй юу? Магадгүй өглөө болгон ингэж нуухтай нүдээ нэхэд шүдээ нэг нүдээ анингаа шүдээ сугсарчаа тэгээд гарахуулаад энэ зүгээр байдгал нэг асуудал байхгүй юу? Гэхдээ та өглөө бүр амьд байгаа.
нүд чинь нээгдэж байгаа. Нуухтай ч гэсэн нүд чинь нээгдээд орчлон харж байгаа. Энэ нь Бурханы цагж авах. Үүнд бид итгэх. Тийм учраас Бурханы үг таны бодлыг шинчилдэг. Бурханы үг зүрхийг чинь ариусгадаг. Бурханы үг чиглэлийг чинь тодорхойлж өгдөг. Бурханы үг үйлчлэлийг чинь батжуулж өгдөг гэж. Тийм учраас эргэлзэх хэрэггүй. Йошуа шиг. Үнэхээр тэр хуулийн номыг амнасаа салгалгүй. Өдөр шөнөгүй түн тухай тунгаа бодоорой. Та ер нь бодолд автдаг үстэй. Энд бодолд автдаг хүн байна уу? Огт байхгүй юм бол би хам зураг авах. Тэр агуу хүн бол таарна, тийм ээ. Огт юм бододоггүй. Бүх зүйл ингээд өөстэй гэдэг. Болор мэт амьдэрдэг хүн байвал ямар сайхан бай, тийм. Бид бодолд автдаг. Энэ бодол нь энэ Бурханы үгийг бясалгахад өгөгдсөн бодол. Тэгвэл энэ хороо ертөнцийн зүйл бид нангиж цагаа алдах биш. Тийм учраас эзнийг таних мэдэх мэдлэг дотор ариун сүнс ажилладаг. Ариун сүнс ажиллах үед бидний дотор амьтай үйлчлэл бий болдог. Бидний үйлчлэл амьтай байх гэж байна. Амьгүй үйлчлэл хинт ч хэрэггүй байна. Зүгээр л нэг хангинах цан мэд гэл цоврайтал өнгөрнө. Эдгээр Коринт 13 дугаар бүлэг тийм хайрын тухай хэлж байна. Чи Тэнгэр элчийн хэлээр ярьсаж ямар ч хэрэггүй гэдэг байгаа шүү дээ. Хайр л байхгүй бол хинт ч хэрэггүй зүйл гэж хэлж байгаа. Тийм учраас зөвхөн мэдлэг хангалттай биш. Бас зөвхөн урам зориг хангалттай биш байхгүй. Бид урамшуулахгүй байд урамшуулаад стайн манай пастор намайг урамшуулдгүй юм гэл ингээл манай ахлагч намайг урамшуулахгүй байна. Яг нь урамшуулж. Бурхан дуудагдсан юм байгаа үстэй. Хэд тониад байгаа. Хинээс урам хайгаад байгаа. Бурхан чамайг хөссөн хөсөөг чамайг урамшуулад өглөө бүр чамайг амьд байлгаад байгаа байхгүй. Энэ урам биш гэж юу? Пасторуудыг урамшуулдаг хүн байд юм уу? Байхгүй шүү дээ. Пастраа ингэж залбирдаг гэж, пастраа ингэж гэж, пастраа гэрүүл ингэж, пастраа энэ өвчтэй, пастраа энэ тэр маанаас оршуулаад гэж, энэ маань гэж ингэж баа асуудлууд ингэж яваа. Бурхан таны урамшуул байхгүй. Бурхан таны Бурхан таны өмч хөрөнгө байхгүй. Тийм учраас Бурханы үг түүний ариун сүнс өөрчлөлтийг авчирдаг. Өөрчлөлтийг авчирдаг. Энэ өөрчлөлт нь бата доржоо дулмаг өөрчлөх өөрчлөлт биш. Энэ таныг өөрчлөх өөрчлөлт байхгүй. Та өөрчлөх гэсэн байна. Ихэхдээ манай Христ итгэгчдээр бид бүхэн яхаа өнөө бата доржоо дулмаг өөрчлөхгүй л. Бата доржоо дулмаа хоёрыг өөрчлөөд өгөөч гэж залбираад байдаг. Өөрийгөө өөрчлөх тухай ерөөсөө Бурхан залбирдаггүй. Өөрийгөө өөрчлөхийн төлөө, өөрөө өөрчлөгдөхийн төлөө Бурхан залбираарай. Та өөрчлөгдвөл таны эргэн тойрд байгаа бүхэн өөрчлөгдөнө гэдэг байна шүү дээ. Есүсийн явсан газар бүрт өөрчлөлт бий болж ирсэн. Түүний дагалдагчдын явсан газар бүрт өөрчлөлт бий болж ирсэн. Петр, Иохан хоёрын явсан газар бүрт эдгэрэл бий бол. Тэр итгэл Петрийн сүүдэрт нүртчхээсэн гэдэг гүйж ирсэн шүү дээ. Тэгвэл эдгэрчих гээд байгаа. Яагаад вэ? Петр, Иохан элч нарын хувьд тэд үнэхээр Бурханы өмнө үнэн байж чадсан баг. Тэд ариун замаар амьдарч чадсан баг. Тийм учраас хүмүүс тэдний ариун байдлыг хараад Бурханд үнэн ч байгааг нь хараад түүний сүүдэрт нүртэх гэж гүйж ирсэн. Үлс намын 5 дахь бүлэг дээр харуул яг тэр үйл явдал гарч байгаа. Тийм учраас Библийн сургуулийн оюутан гэдэг бид зүрх сэтгэлээ тархиа сүнсээ бэлтгэдэг газар юм аа. Тэгээд та бид өөрчлөгдөх ёстой. Магадгүй ядрах үе байдаг бахоо. Надад зөндөө байсан. Одоо заримдаа байдаг.
За нөгөө ингээ босоос зургийн үедрүүр байдаг. За юу гэлээ гэдэг. Одоо 60-аас хүрсэн чи ямар хэмнэх нь одоо тэгээд хүлээ босныг чи бас амаргүй шүү дээ 60-аас дээ тий. Бодоод үзээрэй. Гэхдээ эзэн бидэнд хэлж байгаа. Магадгүй та нарын хувьд ингээд ойлголтгүй шалгал тийм ээ ойлголтгүй ойлгомжгүй лекц тийм үү? Янз бүрийн тийм үл ойлголдох байдлууд оюутнуудад зөндөө байдаг. Би түрүүний хэлсэнчлээ Майклч тэр би ярьж исэн зүйлийг ойлгоход сарын дараа ойлгодог шиг таны дотор тийм зөндөө л байгаа тийм үү? Гэхдээ Галат номын 6-гийн 9 хэлж байгаа. Сайныг үйлдэхдээ үл цуцсан. Учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор би хураагаад авчихна гэж хэлж байгаа. Ойлгож байна? Цуцхгүй бай. Цуцсан ч босдог бай. Зоригтой байх хэрэгтэй байна, тийм. Яг тэгэхээр бурхан саяны ишлэлээр харсанчлан таны хичээл зүтгэлийг бурхан харж байгаа. Ер нь хичээл зүтгэлтэй хүмүүс өөр байдаг шүү дээ, тийм. Тэгээ чуулган чинь ингээд харж байгаа хичээл зүтгэлтэй хүмүүс л ингээд шууд нүднээ болон шууд өртдөг. Шууд өртдөг хичээл зүтгэлтэй хүмүүс тийм. Манайд нэг эмэгтэй билдэ. Ерөөсөө тэгээд хаа явсан газар сайн мэдээ ярина заяа. Тэгээ тэрний ингээд нэг түүсэнд ороод хүнтэй уулзаад бараа авч явахдаа сайн мэдээ ярьчихна. Тэгээд тэр нь дараа нь юм 2-7 хоногийн дараа цуглаан түрээд ирсэн. Нэг тийм билег авьяастай хүн байна. Би бол чадахгүй. Надад тийм билег авьяас байхгүй тий. Би хичнээн яриад ингээд гисэн ч гэсэн намайг сонсохгүй. Тэгэхээр бидний дуудлага бэлэг авьяас гэдэг зүйл өөрөө бурхнаас өгөгдсөн зүйл байна. Тэгэхээр зүйлээр дамжин би бурханд тэр алдрыг өргөх болно гэж хэлж байгаа тийм. Магадгүй бидний жимээг өгөх нууцгайхан бурхан залбирсан залбиралд бурхан хариулах болно. Таны ирээдүйн үйлчлэлийг тэр аль хэзээ бэлтгэсэн гэдэгт та итгээрэй. Үнэхээр итгэлтэйгээр алхаарай тийм. Тэр Жорж Мюллер гэдэг хүний түүхийг та нар мэддэг баг тийм ээ. Тэр хүнийг бүр ингээд дэлхийд тодорхойлсон байдаг шүү дээ. Залбиралдаан итгэдэг итгэлийн хүн. Бид залбиралдаа итгэх хэрэгтэй байна. Бид зүгээр л халаа болсон. За эзэн бүтээх бахаа. Цаг нь болохоор болчих бахаа. Үгүй. Тэр залбиралдаа та өөрөө итгэх хэрэгтэй байхгүй. Тийм учраас та авсан гэдэгтээ итэг гэдэг үг Библиэлд байгаа. Бурхан найд бүх зүйл боломжтой гэж мэддэг хэрнээ залбирчаад залбиралдаа бид нар итгэхгүй амьдэрдэг. Тийм учраас залбиралдаа итгэж амьдарцгаая. Та бүхэн бол ирээдүйн багш нар, ирээдүйн номлогчид, ирээдүйн удирдагчид, ирээдүйн хойч үеийн магадгүй сүнслэг эцэг эхчүүд нь. Тэднийг босгон байгуулахын тулд бурхан та нарыг дуудсан. Тийм учраас Матай номын 9:37 дугаар ишлэлээр эзэн хэлж байгаа. Тэгээд тэр шавнараа дуудаад ургацсан нарвинч ажилчтад цөөн байна гэж хэлсэн байна. Яагаад ажилчсан цөөн юм бэ? Энд маш их хичээл зүтгэл хэрэгтэй. Маш их итгэл хэрэгтэй байхгүй юу? Хүн болгонд л үйлчлдэг бол ариун их ажилчинтай болох гэдэг байхгүй юу? Тэр энэ ажилчин байна гэдэг нь маш өндөр шалгууртай байхгүй. Бурханд сонгогдох тэр шалгуур. Тэм учраас оюутнуудаа, сурагчдаа ядарсан үедээ ч эзнээс хүчийг авч сураарай. Эргэлдсэн үедээ ч бат итгэлтэй байж сураарай. Үгийг зөв ойлгож, үгийг зөв заадаг ажилчид болцоогоорой. Эзэн та бүгдээр дамжуулан Монголын ирээдүй болсон чуулгануудыг босгон байгуулах болтугай. Эзэн та бүгдийг хамтдаа залбирцгаая.
Хайр инэрлэрээ дөрөн бурхан минь танд их баярлалаа. Өнөөдрийн гайхалтай цагийн төлөө танд талархлыг өргөж байна. Та өөрийн хаан жилийн төлөөх ирээдүйн энэ залуусыг та энэ газар бэлдэж, энэ залууст эзэн өөрийн хайр инэрлийг үзүүлж өгсөнд танд талархаж байна. Өнөхөр амаргүй цаг үе дотор байгаа ч гэсэн харин эзэнд итгэх итгэлийн замналаар та илүү эрч хүчтэй, илүү хичээл зүтгэлтэй алхуулж өгөөч хэмээн танаас залбирanгуйч байна. Тэгэд эзэн минь хэн нэгэн хүнээс урамшуул, хэн нэгэн хүнээс шагнал хүртэх биш. Харин зөвхөн эзэн бурхан танд сайшаагдсан. Зөвхөн таны үгийг үннээр заагчд байхаар дуудагсан тийм ирээдүйн удирдагчид, номлогч нар болгож өгөөч хэмээн бид танаас талархан залбирanгуйж байна. Бүх алдрыг танд өргөж их эзэн Есүс Христийн ариун нэрээр талархан залбирanгуйлаа. Амен. Амен.